Өөх, чи англи хэлний дугуйланд явж байгаа юм уу? Yes. За, хэдэн үг сурав даа тэгээд? Two. Ердөө л үү? Yes. Тэгээ маргааш одоо хэдэн үг цээжлэх вэ? Two. Бас л уу? Yes. Үнэхээр чөлөөтэй ярьж байна чи. Хоёр эхнэртэй хууль батлагдах юм бол чи яах юм? Хуулиа дагадаг байх та одоо. Буцаад гараа чи за яаш та маажаа ичи шүү тэр чинь. За яах нь тэр мөн ялахад нэг. Нэг охин утсаар ярихдаа зогсолтгүй 5-6 цаг ярьдаг байжээ. За тэгтэл нэг удаа охины утас дуугаран 2 цаг хэртэй яриад тасалчихаж. Ээж аав нь гайхаад миний охин цаад хүнтэйгээ муудалцсан юм уу гэж санаан зовоо асуудал. Аа, дугаар андуурсан л хүн байлээ.